Нүлэ пастра. Нүлэ пастра. Хаалгаа тал. Түрглэрэ. Пастра юу болов? Моойн ботсан. Би дүнгийн сая лид засганд очоод оглон этгээч зүүнний аянгийн хүлийн звшөөрснийг олж мэдлээ. Юу гинэ? Тэгэт ч болонгүй. Танаац ээ үүнийг номонсон байна. Чангуу бануу? Тийм ээ. Бид даруунхан нэг арга бодохгүй бол удахгүй чуулгынхэн тэр хаяараа зүүнний аянгийг тагхах. Игээт тет ягаад ийм хурдан зүний аянд орчихдаг байнаа Зүний аянд ямар тэмдэг гайхамшиг үзэгдэж байж болох в гол нь тет үгэн мах дор илэрсэн гэдэг ном уншсан юм байна Тэгэд түүнийг бурхны дуу хоолой гэж олж тогтооход яаж в Төөсөж бурхныг хүлийн зөвшөөсөн ба нэрэн би тэр номыг авчирсан алуу хари ёон тийм онц ховгийн хүмүүс яхаар үнийг уншингута бурхны дуу хоолой гэж хэлээд байна ма Уг нь маха бодор илэрсэн. Ямар олон үг вэ? Энэ бүгдийг хэзээ илэрхийлсэн юм? Харин тийм ээ. Ийм олон үг илэрхийлэхэд өчнө олон жил шаардлах тавицтэй. Үүнийг би яагаад мдэхгүй юм бол? Харин тийм. Та пастор шүү дээ. Эзэн Иржугаага танд илчилхэл байсан. Ууг нь Махаботор ирлэрсэн. Энэ юу гэсэн үг юм болов? Ууг гэдэг нь яг ямар учиртай юм? Бурхны үгийг хэлж байгаа мó? Бурхны үг ээ? Бурхны үг нь Махаботор ирлэрсэн. Тэгэхээр эзэн эргэж ирсэн гэсэн үг юм болов. Эзэн эргэж ирсэн. Бурхны үгийг өөрхийн илэрхийлж чадах юм. Эзэн Есүс л илэрхийл чадан шүү дээ. Тийм шүү. Тэгвэл үүнийг үнэхээр унших ястай юм байна. Үнэхээр Бурхны үг байв л. Ла... Эзэн иргэд ирсэн эр гэсэн үг. Аа. <coughs> Ин коег төр буруу. Бурхны бүх үг библид байгаа. Эзэн эргэж ирээд шинэ үг илэрхийлнэ гэж хэзээ ч хилэхгүй. Тийм шүү. <coughs> Библийн гадны үг хичнэн үндэслэлтэд бодит байлаа гээд Гэдэг нь бурханы үг гэгдэх ёсгүй. Яг нь. Сайн бодоод үзье. Чулган дэх хүмүүс энэ номыг уншаад эзэн эргэж ирсэн гэж хэлдэг юм байна. Тэгээд л зүвний аяынгийг бүрэн зөвшөөрдөг болж таарна. Аа! Отов би асуудлын үг суулжих мэдлээ. Энэ баг. Тийм шүү. Энэ номыг битгий унш гэж ах ихч нарт хэлэхэрэгтэй. Тийм шүү. Яв. Ну а нэрнг пастраа Өнөөдөр би ирж авах замда Чангуан таны өхний гэрд очиж явахыг харсан. Шиминд зүуний аянгыг номонтож байгааan болов уу? Яана. Яана. Ухаа. Итгэгчтэд очиж хэлэх. Зүуний аянгын хүмүүсийг хүлэн авах хориотойгч. Хүлэн авсан хин бүхник хөөн гэж хэлэх. За би явла. байна уу шинэ мэно чи хурдэрч чадах уу чингээ наач байна уу сайн байна цаадах яг ч сайн байна тэр за хурдлаарэ 100 өдрүүдийн христэл хүнд мөнх амийн замыг өөчч чадна эдсийн өдрүүдийн христ мөнх аминтсан ава бид эрлээ сайн байна уу нааш өгч аа баярлаа авах ха хүй тааж хэсэн үгэн мах бодор илэрсэнийг уншиж байгаа мөн чэнгвэн а энэ ном ямар учирта юм өх энэ бол эдсийн өдрүүдэд эргэж ирсэн эцний хүг байгаа юм энэ ном нэлээд хүнчинтэ та үүнийг хүн шад ойлгож чадвал эцний хүлийг авч чадна хичний агу юу хэрэл хич чинг баанаа бибэлд үндэслээн эзэн дэтгэх хэрэгтэй гэтэл библууншхийн орнод үг нь мах бодор ирснийг уншижил байдаг чи библийг орхиж эзнээс урваж байгаа юм биш үү сонсч ба чи эзэнд нүглээ улааж гэмших ёстой зааха гэхдээ төгс хүчт бурхан бол ирэхийн ирсэн эзэн Есүс шүү дээ тэр бурхны гэрээс ихлен шүүлтний ажлыг хийхээр үннийг илэрхийлсэн төгс хүчт бурхны хүлийн зөвшөөрөлөнд хургын мөрийг дагаж эзний хүлийн авч байгаа хэрэг Инкен я хара уралт болт юм бэ? Чингвана Библиэд Ава Чингван дөнгөж сайн надтай нөхөрлөж байла. Тэр нөхөрлөн маш гэгэрмэр байсан. Төгс хүчт Бурхны үгийг хамтдаа уншаад Бурхны дуу хоолой мөн эсхийг харья л да. Тэвэл төгс хүчт Бурхан иргэн ирсэн Езэн Иесус мөн эсхийг олж тогтоож болно. Тэмшил ая. Аа юу гэж бадчих вэ? Төгс хүчт Бурхны үгийг уншихад тэр чинь ухаалаг вэ нү? Хөгийг сонсогдож байна. Ава Та Арияс таны Библид үндеслэнг Э чиньд итгэх ёстой. Бурхны бүх үг Библид байгаа. Библийн гадна түүний нэх ч үг байхгүй. Эзэн Есүс эргэж ирлэх гэсэн Библийг орхихгүй. Библиэс давсан хинч вэ? Иргэн ирсэн Эзэн Есүс биш. Ахаа. Та Бурхныг тэгж хязгаарлаж болохгүй. Чингванаа. Би огт тэгээгүй байна. Хамгийн гол нь Бурхан дэлгэж бидний бүх үг үлдлээ. Библи билд үнцэлсэн байх ёстой. <laughs> Аха бодоод үзтээ. Эзэн Есүсийн ажиллахаар илрэх үедээ хэлсэн үгийг хуучин гринээс олж болох уу? <laughs> Тэгвэл Библийн гадна бурхны нэгч үг ажил байхгүй гэдэг үг тань баримттай нийцэхгүй. Илчлэлтээ чуулгануудад сүнс юу айлдаж бүг чихтэй бүхэн сонсхот юм гэсэн байдаг. Бас Эзэн Есүс 예суся... Хоймол номийг нээж 7 лацыг тайлахаар эргэн ирнэ гэдэг. Одоо чуулгануудад хэлэх ариун сүнсний үг, хоймол номын агуулга, 7 лацны нууц эдгэрийг Библиэд бичсэн байдаг. Огт бичээгүй байдаг шүү дээ. Эд бол эцсийн өдрүүдэд эзний гүцэлдүүлэх нууц суул. Үүнийг Библиэд юу гэж бичсэн байдгийм бэ гэж юу? Ястаник. Тэр бүгд үнэ. Аха. Таны дөнгөж сая хэлснээр эдгэрэн эцний эргэж ирээд илчилдэг нууцуд үүнийг Библид урдчлан бичсэн байж яаж болох вэ? Бас Йогн 16 дугаар бүлгийн 12-оос 13 дугаар ишлэлд та нарт хэлэх зүйл надад олон байгаа боловч та нар одоо тэдгэрийг дааж чадахгүй. Гэхдээ үнний сүнс болох тэр ирэх үе тэ та нарыг бүх үнэн рүү удирдна. Учир нь тэр өөрийн санаагаар ярихгүй харин сонссн зүйлээ тэр ярих болно. Мөн тэр ирэх зүйсийг та нарт харуулна гэсэн. Аминь. Эцний үг үүнийг сайн тайлбарлаж байгаа бусуу? Ааха. Эцсийн өдрүүдэд үнний сүнс ирж биднийг бүх хүн нэр рүү замчлана. Энэ нь эцсийн өдрүүдэд эзэн ирэхтэй шин үг хэлнэ. Бас тэр үгний гард цаагүй Библийн гадна байнгх утгыг нотолж байна. Тийм биз дээ? Хгүй, наад зах нь шин ойлголт вэ шүү. Тийм болохоор эзэн иргэн ирэхтэй Библиэс гадна ямар ч үг ажил хийхгүй гэдэг үгсэл үнцлэлгүй юм. Энэ нь эцсийн өдрүүдэдх эдсний ажилла ууг төдийгүй эдсний эрхийн эрхийг зүгөөсгч байна. Чанг байна аа. Яаж тэгж хийж болдг юм бэ? Би өчнөө жил эзэнд итгэлэ. Өдөр бүр л түүний үүлэн дээр бууж ирэхийг харуулдаг байна. Эдсний эргэж ирэхийг би яаж угусгах чадах юм? Тэм шүү. Эзэн дэтгэх тухайд бүх зүйл Библиэд үнсэлдэг. Ялангуяа эзний ирэх тухайд бол бид Библиэс гажж болохгүй. Аа. Одоо бичний гэргийн ирсэн бие махботтой болсон гэж зүүний яян гэрчилж байна. Тэгм шүү. Библиэд ингэж байна уу? Эзэн иргэн эрэгтэй бие махботтой болж ирэх гэж алишлэлд зөгнсөн байна. Хөөй. Аха. Марцнаас эцсийн өдрүүдэд эзэнийг бие махбот болж илэрэн ажилна гэж хэлдэг. Тодорхой зөгнлүүд библиэд байдаг. Байдаг гэж үү? Аха. Лук 12 дугаар бүлгийн 40 дугаар ишлэлд юугдгийг санд байна уу? Тийм эс та нар ч бас билэн бэ? Очирны таа нарын бодоогүй цагт хүний хүү ирнэ. Тэгвэл 17 дугаар бүлгийн 24, 25 дугаар эшлэлт. Учир нь тэнгэрийн нэг хязгараас нөгөө хязгаар хүртэл цахилтак аян шиг хүний хүүч бас өөрийн өдрө төр төинхүү байх болно. Гэхдээ тэр иклээд олон зовлон туулах юмстай бөгөөд энэ үеийнхэд гал өг. Тэгвэл энэ хоёр эшлэлт хоёуланд нь хүёгч дурдсан Ұған... байна. Хүний хүү гэж дурдсан Ұған... уу? Тийм ээ. Энэ хоёр нь хоёулаа эзний эрхийг хүний хүү гэх туслах хэллэгээр хэлсэн Ұған... байна. Ұған... Ұған... Тийм ээ. Аха, та Библийг байнга уншдаг юм хаа. Хүний хүү, хүний хүү ирнэ гэж юу гэсэн үг болохыг мэдчилвэж таараа. Хүний хүү гинэ. Хүний хүү бол хүнээс төрдөг хүний хүү гэдэг. Тийм ээ. Энэ нélэд ойлгомжтой байна. Эдгээр ишлэлдэх хүний хүү гэдэг нь Харвас эзэн Есүсийг хэлж байна. Эзэн Есүс бол бием ахуйтай болсон бурхан хүний хүү байж шүү. Гэхдээ эд бүгд эзэн өдрүүдэд эзний эрхin ирэх тухай зөгнөл шүү дээ. Яаж эзэн Есүсийн тухай байж болох юм бэ? Гүй тим шүү. Тэгэхэр тэгэхэр хүний хүү болж ерхийн ирнэ гэх зөвнөлнө. Эзнийг махбат болсон бид ерхийн ирнэ гэж хэлж байгаа нь эргэлзээгүй. Аха бодоод үзтээ. Эзэн Есүс амилийнхаа дараа сүмсэлэг биер бууж ирсэн бол түүний хүний хүү гэж нэрлэж болох уу? Болохгүй шүү дээ. Эзэн сүмсэлэг биер ирсэн бол хүмүүс хармагцаал сүгдэн мөрөх байсан. Хин түүнийг голж зүрхлэх юм бэ? Гэхдээ тэр ихлээд Аасан зовлон туулах ёстой богот энэ үеинд гологодно гэх. Эзэн Есүсийн зөгнөл яаж биелэх юм бэ? Хөөе. Ингээд тайлбарлахаар ч би ойлгож байна. Аа. Бурхан хүний үгийн дүрээр би махоттой болж ирснээр л гологодж олон зүйлийг туулж болох юм байна. Тэгм шүү. Эзний зөгнөл ингэж биелдэг юм биш үү те? Яг зөв. Тa хоёр улам л улаарад байх юм. Миний бодлоор та хоёр хоёула хуурцсан байна. Иврей 13 дугаар бүлгийн 8 дугаар ишлэлд юу гэсэн байдаг вэ? Аа бальтаа хэл л дээ за за эзэн Есүс өчигдөр өнөөдөр ч хівээрэ бөгөөд мөнхөд хівээрэ энэ юуг нотолдог а биднийг бүтээгч төгс болгогч болох эзэн Есүс гэдэг цорын ганц христэл байдгийг нотолдог эзэн Есүс л бурхны хүү бас христ зүونی аянга төгс хүчит бурхны христ гэж байна тийм байх боломжгүй төгс хүчит бурхан бол зүгээр л эгэлжирийн хүн Аа ава би тантай санал нийлэхгүй байснаа боддо. Эзэн Есүс гаднаа жирийн хүн шиг байсан ч үннийг илэрхийлж, золион авралыг гүйцэтгэсэн. Тэхээр тэр би махот та болсон бурхан байсан гэсэн үг. Тийм шүү. Итгэн Есүс их ажил хийж байхад фарисеучуд түүнийг эгэл жирийн хүн, мужааны хүү гэж худлах хэлсэн. Ийм учраас тэд Эзнийг яллаж голсон. Тийм шүү. Ава би тэд фарисеучуудын хийсэн алдааг давтчих болохгүй. Хоёла бурхны дуу хоолойг сонсож сурах ёстой. Тэх нь мэдээч хамгийн чухал зүйл шүү дээ. Амин. Өө ту чи надад номлох нь юу? Аваа. Би эзэнд олон жил үйлчилж, үүнийг олон чууда уншсан. Эзэн иргэд ирсэн бол би мэдгэхгүй яах юм? Ялаа гэж фарисейчүүдийн замаар явдг хэм. За яха. Фарисейчүүдтэй Эцэг эс уусийг яаж шууд ялсныг та биднээс хавьгүй тодорхой мэдтгэн лавтай. Тийм ээ. Зөний аянгийнхан эцнийг иргэн ирсэн гэж гэрчилж байна. Бид фарисейчуудас сургамж авч зүүнний аянгийг шөөхгүй. Игэлхүнд идэгдэг гэж хэлэхгүй байх хэрэгтэй юм шүү. Үгэн мах бодор илэрсэн тех үг үнэн эсэх. Бурхны үг мөн эсхийг бид итэвхтэй ирж хайж судлаад дараа нь дүгнэлт хийх хэрэгтэй. Тэгвэл бид фарисейчуудын гаргасан алдааг давдахгүй. Тийм шүүва. Бид ирж хааж судлах хэрэгтэй. Тийм ээ. Би пастор хүн. Шашны байгуулгыг юу гэж хаанг байдлаар яллах юм? Тaa нарын өtigдэг зүйлийг шашны ихэнх пастор ахлагч эгэл хүм байнг гэж хэлхийг би сонссон. Тэд бүгд ээ буруудсан байх уу? Тэгэж чи Хятадын коммунист нам улс орн доороо төгс хүчтэй бурханд итгэгчдээ нугчин дарж барьвчилж байна. Энэ чуулган удаан тисгүү. Тэрэ баримтаас л үзэхэд энэ бурхны ажил байх аргагүй. Бурхын бол төгс хүчтэй үлэмж мөрхөн ухаантай болохоор бид үүнийг судлах хэрэггүй. Энэ үнэн зам байх аргагүй гэдгийг би мэдж байна. Аха. Хятадын коммунистнаас бол бурхнгүй үзелт нам. Тэд бурхныг жигшиж үннийг үсэн яддаг. Бодоод үзелт. Тэд засгийн эрхний гарамгацсаа христийн шашны гаж урсгал гэж цоллон Библик гаж урсгалын ном гизгэж тоо томшгоо олон хувийн хуран авч шатаасан шүү дээ. Ээм нам ер нь Христийг хүлээн зөвшөөрнө гэж юу? Бурхны газар дэлхий дээр илэрч ажиллахыг зөвшөөрнө гэж юу? Тэгэд тэнгэр дэх Бурхныгч хүлээн зөвшөёрдгөө. Тэгэхэр бие махбодтой болсон Бурхныг яаж зөвшөөрөх юм бэ? Тэг юмшүү. Хятадын коммунист нам чөтгөрлөг мөн чанараасаа үүдэн Христийг үгүйсгэж ял алдаг. Аага ха. Эцэнд итгэгч бид Хятадын коммунист намын хот ол хуурмагт итгэж болохгүй. Би наадах юм мэднэ ээ. Бас хэлж байгаа бүхний чинь ойлгож байна. Бурхангүй үнэт нам гэдгээр мэдж байна. Аа. Тэдний худал хуурмагт би юу гэж итгэх хэвтэй. Тэрийг сайн мэдэж байгаа. Гэхдээ бид ухаалаг байх хэрэгтэй. Тэдний коммунист намд өөрсдийнхөө эсрэг хөшөргөгч болохгүй. Бэ, төгс хүчит буурчны гол сонно. Тусдаа асуудал. Гол нь их их пастра ахлагч зүний аянгыг ял алсан шүүтэй. Шашны ертөнц ийм чиг хандлага тавина. Би яаж энэ хандлагыг сөрж болох юм бэ? Унесратна Төгс хүчит Бурхан жинхэнэ бурхан байсан бол ирж байгаа гэдгээ пасторудад илчлэх байсан юм. Тэгэд пастор ахлагчид түүнийг эхлээд хүлэн зөвшөөрнө. Эзэн Есүс ингэж ирэх байсан. Гэтэл надад юу ч илчлэгдэггүй шүү дээ. Аага хаа. Тэгэдэч. Эцсийн өдрүүдэд бурхан бие махбодтой болж ирэх юм амар ч арайгүй. Тийм болохоор бурхан бие махбодтой болж ирсэн гэж номолдаг ямар ч их худлаа гэж би бай бай бодож байна. Тэгэхэр би яасан ч төгс хүчит бурхан нь хүлээн зөвшөөрнө гэж байхгүй. Аха. Эзэн Иесус ингэж хэлсэн. Миний хүний сүрэг миний туу хоолойг сонстдук. Бид тэднийг мэддэг өгөөд тэд намайг тагддаг. Шүн төлөөр хашрах дуу гарч хараач сүйт залуу ирлээ. Түүнийг ухтан авцгаа гэлээ. Сүйт залуу ирчээд байна. Бид гарч түнте уулзах ёстой. Би төгс хүчтэй бурханы үгийг уншиж бурханы туу хоолойг сонсоод төгс хүчтэй бурхан бол эрхэн ирсэн Эзэн Иесус мөнгөдгийг тогтоосон. Аха. Төгс хүчтэй бурханы үгийг уншиж Тэгвэл бүх асуулт чинь хариулт таа олно. Төуний үгийг уншиж л гүй зүгээр л. Хүний гаргалгаанд найдах юм бол Төгс Хүчит Бурхан нь бие махбодтой та болсон бурхан гэдгийг та хязээтгүй зөвшөөрөхгүй. Хөй, ааваа. Чэнгваны зөв. Төгс Хүчит Бурхан нь бие махбодтой та болсон бурхан бас Христ мөн эсхийг олж мэдэх юм бол бид Төгс Хүчит Бурханы үгийг уншиж байж шийдвэр гаргах хэрэгтэй. Тэмшүүл аяхаа. Төгс Хүчит Бурханы үгийг уншаа. Тэг их ямар чаардлахгүй. Ааваа. Ааа. Та олон жил ажиллаж номсон бас библиекч мэднэ. Битэнтэй хамт сонсолт. Тэгээд альваг ялган танихад маань тусал. Тэгэл тээ. Тийм шүү. За, оншооч. За. Төгс сүчт бурхан ингэж хэлсэн. Би махвдтай болсон бурхны Христ гэдэг ба. Христ бол бурхны сүнсний өмссөн мах бот юм. Энхүү мах бод нь махан биетээ ямар ч хүнтэй айлгүй. Энхүү ялгаа нь Христ бол мах цуснаас бүрдсэн бус харин сүнсний биелэг гэдгээс үүддэг. Түүн дэ хэвийн хүн чанар бүрэн дүүрэн бурханлаг чанарын аль ай алин нь бий? Түүний бурханлаг чанарыг ямар ч хүн эзэмшдэггүй. Түүний хэвийн хүн чанар нь мах боддох бүх хэвийн үйл ажиллагааг хангадаг байхад бурханлаг чанар нь Борхны өөрийн ажлыг хэрэгжүүлдэг. Хөө чинган дараагийнх нь би юу шээ? Тэг тэг. Би махотта болохын утга учир нь бурхан мах бодоор илэрч өөрийн бүтээсэн хүмүүст тунд мах бодын дүр төрхөөр ажиллахаар эрдэг гэсэн үг. Иймээс бурхан би махотта болохын тулд эхлээд мах бод буюу Хивэн хүн чанартай мах бод байх ёстой. Энэ нь хамгийн үндсэн урдч нөхцөл юм. Үүнээд бурхан бие махбодтай болохын цаад учир нь. Бурхан махбодд амьдрч, ажилтэг бөгөөд чухал мөн чанартай бурхан махбод болж хүн болдог. Үүнийг ч гэсэн ш. Нэгэнт бурхан махбод болсон учраас өөр юм хийх ёстой ажлыг авчрах болсон. Нэгэнт бурхан махбод болсон учраас өөрийн юу болохыг илэрхийлэх бөгөөд үннийг хүнд авчирч ам хайрлаж замыг харуулж чадах болно. Энэ нь бурхны махбод болсон бие мөн эсхийг судлахын тулд хүн түүний илэрхийлж буй зан чанар, ихэлж буй үгнээс нь үүнийг тодорхойлох ёстой. Өөрөөр хэлбэл бурхны махбод болсон бие мөн эсэх үнэн зам мөн эсхийг төвний мөн чанараас тогтох юмстай иймээс бурхны махуд болсон би мөн эсхийг тодорхойлоход гадаад дүр төрхөөс илүүтэйгээр түүний мөн чанарт түүний ажил түүний үг түүний зан чанар гэдээ олон би анхаарал хандуулах нь чухал юм мэдгээр үг үнэхэр онцгой юм итгэгчдэд үүнийг уншихыг хориглохгүй бол хүй аваа эдгэр үг гайхамшигтай юм би маходтой болох гэж юу болох христ гэж юу болохыг хоёуланг нь маш тодорхой тайлбарлаж байна. Тa юу гэж бадаж байна? Эдгээр үг зөв л дэг. Гэхдээ ариун сүнсний онгодыг хүртсэн үгч бас зөв байдаг үзтэй. Ариун сүнсний онгод хүртсэн хүнээг бид бурхан гэж нэрлэж болох уу? Шашны ертөнцийн өдөртөгч ариун сүнсний онгод хүртсэн байдаг. Тэгвэл тэднийч бас бурхан гэж дуудах ёстой юм уу? Авах ха Ариун сүнсний онгод хүртсэн хүний үг бие махбодтой та болсон бурхны үг хоёрыг мэдээж харьцуулж болохгүй. Төгс хүчтэй бурхны үг нэ бие махбодтой болохын нууц херес сэтгэж юу болохыг тодорхой тайлбарилдэг. Эдгэрийг бурхан з илчилж чадна. Боддоо сүүлийн 2000 жилд ариун сүнс олон хүнд онгод орулж үг хэлүүлсэн. Бас шашны ертөнцөдх олон хүн онсыг тайлбарлсан. Гэхдээ тэднээс хэн нь бие махбодтой болохын нууцыг тодорхой тайлбарлаж чадсан юм бэ? Тийм шүү. Хөөе аа ба та сүнслэг ном олонийг уншсан да би мах хөттэй болохын нууцыг хэн ийм тодорхой тайлбарласан байдаг вэ? Байхгүй баха. Библиэд хэлдэгчлэн үнээс шүлүү тэгэр бурхны зүйлийг бурхны сүнстнээс өөр хэнч мэдхгүй. Бурхан л бие махбодтой болохын нууцыг мэддэг үү чи. Би мах хөттэй болох гэдэг нь бурхны сүнс хүн болохын тулд мах хөт өмсж ирэх. Христ тэгэл жири харагдаж болох чи бурханлаг мун чанартай. Тэм болохоор үннийг илэрхийлж хүн төрлөختнийг золио аварч бас аврах ажлыг хийж чаддаг. Эдгэрийг ямар ч бүтээгдсэн зүйл хийж гүйцэлдүүлж чадахгүй. Ястаа үнэн. Тэ мэ. Христийн бурханлаг мөн чанар махан биед нь нөөгдсөн байдаг. Хүмүүс дүр төрхөөс нь болж түнд эгэл хүн мэт хандах гэд байдаг. Хүй аха. Ингиж хэлэхээр чинь би ойлголоо. Бурхан талахь. Христ мөн эсхийг аж тогтооё гэвэл нүдэндээ итгэж болохгүй юм байна. Үннийг илэрхийлж хүн төрлөختнийг золио аварч Бас аврахчлыг хийж чаддгу гэдэг нь гол юм байна. Яг үнэ. Эхгүй, ава. Ава. Та сонлнилж байгаа өд тест. Та нарын зөвөө. Эцэг Есүс биднийг аварч нүглээс мань золин аврахын тулд заглалмай цовдлогдсон. Бидэнд арван их нэг үйлсэл юрэл харилсан. Тийм болохоор бид Есүсийг Бурхны хүү Христ гэж хүлэн зөвшөрдөг. Та нар төгс хүчтэй Бурхны гдси өдрүүдийн Христ гэж байна. Аа. Гэтээн ч ямар үндслэлтэй юм бэ? Үүнийг тайлбарлаж чадах уу? Шинмэн ээ? Төвс хүчит Бурхны бүх үг нь үнэн бас Бурхны туу хоолой мөн гэдэг баримт дээр үндэслэлэт Төвс хүчит Бурхныг би эдсийн өдрүүдийн Христ гэж төгнөж байгаа юм. Төвс хүчит Бурхан үннийг илэрхийлэн Бурхны гэрэс эхлэн шүүлтэн ажил явуулж Бурхны хэсрэг үцэгч хүний өвг чанар болон захварлынх нь үннийг шүүж Бурхан хүнийг яаж шүүж цэвэрлдэг? Тэнгэрийн хаанчлалд яаж орох? Цаг хуралаас яаж ангиж ирч ариусгах мөнх амиг хүртэхийн тулд бурханд яаж итгэх гэх зэрэг нууцыг илчилж тайлбарлалт. Ямар гайхалтай юм бэ? Тийм ээ. Ава. Ава. Хэлдээ, ийм үннийг өөр хэн илэрхийлж чадах юм бэ? Бас хүмүүсийг шууж ариусгах чадах юм бэ? Бурхан л тэгэж чаддаг шүү дээ. Тийм шүү. Төгс хүчтэй бурхан нь бурханы удирдлагын ажил биемхэдтэй болох бас Библийн нууц. Бурхны хүнеш хүсдэг хүсэл, хүн төрөлхтний төгсгөл болон хүрх газар гэх зэрэг олон нууцыг илчилдэг. Авах аа. Бурхны удирдлагын ажлын нууцыг хэн илчилч чадах юм бэ? Хүний төгсгөл хүрх газрыг хэн тодорхойлох юм бэ? Бурхнаас өөр хэн ч тэгж чадахгүй. Тим шүү. Ава, төгс хүчит Бурхан бол иргэн ирсэн эзэн Есүс гэдэгт би итгэж байна. Бид төгс хүчит Бурхны үгийг үнээр унших ёстой. Тэгвэл эзнийг хүлээн авах боломж олдж эзэн биднийг орхино. Тэгвэл харамссад хэтэргийн хожимцсан байх болно. Тийм шүү ахаа. Монцхоо. Төгс хүчэт бурхан хичнээн хүннийг илэрхийлж хэр их ажил хийсэн ч байна над тамаагүй. Үүлэн дээр бууж ирж байгаа эзэн биш л бол бүгд хуурамч христ ч үтээ. Эзнийг бий махуудтай болж иргэн ирсэн гэж номолж байгаа бүх хөг хутлаа. Би Библийг баримталж эзэн үүлэн дээр бууж ирээд намаг Тэнгэрийн хаанчлал руу өрөхыг хүлээнэ. Гэхдээ Төксү хүчт бурхны илрэлт ажил нь Библийн зөвөнлөгийг биелүүлдэг. Төксү хүчт бурхан бол ирэх гээд ирсэн Езэн Иесус мөн шүү дээ. Дэлхий таяарах маш олон чин үнэн ч итгэгчд төксү хүчт бурхны үгийг уншаад бурхны жинхэнэ дуу хоол мөн гэдгийг токтоосон. Төксү хүчт бурхан руу ирэхч гээд байна. Гэтэл та яагаад эцсийн өдрүүдийн Христийг үгүйсгэж байгаа юм бэ? Та ариун сүнсийг доромжилж байна. Бурхан таныг яллан шүү. Одоо чи надад сургах нь юу? Ахаа. Библиэд хэлсэн нэрэ Учир нь Есүс Христ махбодод ирснийг бүлийн зөвшөөрдгүй олон мэхлэгч дэлхийд орж ирсэн. Энэ бол мэхлэгч өгөөд антихрист юм. Бас Иохан 4-р бүлгийн 4-р ишлэлт. Эзэн Есүс махбодод ирсэн гэдгийг бүлийн зөвшөөрдггүй сүнс бүхэн бурхнаас ирээгүй. Энэ бол антихристийн сүнс юм. Та нар түүнийг ирэх ёстой гэж сонссэн ба. Тэр одоо айл гэдийн дэлхийд байна гэдэг. За яха. Эдгэр ишлэл маш тодорхой байна. Борхон махбод төр ирдэг гэдгийг үгүйсгдэг хэн бүхэн антихрист. <coughs> Эцсийн өдрүүдийн Христийг эсрэг үтсч ялдаг хүн бүхэн антихрист. Болж үз. Эзэн бий махбодтой болж иргэн ирнэ гэдгийг шашны олон пастор ахлагч үгүйсгдэг. Тэднийг чи антихрист гэж югам уу? Лааха. Болж үз. Миний сонсноор бол чи бүх пастор ахлагчийг яллаж байна. <coughs> Ава. <coughs> За пастор. Thai... За пастор. Пастра ява. Ган тасхны чуулган дээр зүүнийг ихэнх байж байна. Би хүмүүстэй тэднийг барьвжил гэж хэлсэн. Цаг даадууд. Авахаа. Та я чадчих вэ? Та бурханд итгэлцдэг хэдтын коммунист нам барьж очих яа чадаж байна? Энд чинь эзний болон нөхтэй хөдөлж байгаа хэрэг шүү дээ. Та эзэний халтаас айхгүй бай нуу? Яг үнэ. Би эзний сүргийг хамгаалж байна. Тэглэгэд эзэн юу гэж хэлэгнэх юм? Хич нэ сайн хонийг мен зүүнийг хулгайлав. Би тэдний пастр би зт. Аха битгий л чимээ. Шим минэ. Үн сайн пастер чуулганыг хамгаалж ах гихчтрийг мань хамгаалах гэсэн дээл энэ бүхнийг хийж байна. Та хоёр энэ бүхнийхэн зориглыг яагаад ойлгохгүй байгаа юм бэ? Аха. Эц зэргэд ирсэн. Та гişüүдтэй удирдан эцнийг хүлийн авч чадаагүйгээр барахгүй. Гişüүдтэй саад хэлхэр оролдож байна. Та эцний хондыг өөртөө буулаад авч тэдний Тэнгэрийн хааншалалд орох боломжийг сүйтгэж байна. Аха тага ингэж харж болохгүй шүү. Эцээ Есүс ингэж хэлсэн. Хоёр нүрд хойлын багш нар фарисейчүүд та нар золгүйе. Яагаад гэвэл та нар хүмүүсээс Тэнгэрийн хаанчлалыг хааж өөртөө орохгүй бөгөөд орж буй хүмүүсийгч оруулахгүй. Энд чи юм уу? Ахаа. Та ингэж бурхантай дайсгнах юм бол фарисейчүүд шиг аашилдж байгаа хэрэг үстдэ. Олж үз. Энд чи. Қей... Чи намайг фарисей гэж дууд зүрхлэгнээ. <laughs> Би сүргээ зүونی аянгаас хамгаалж байгаа цагт. Чи намайг фарисей гэнэв антикрист гэнэ дураараа албол. Би тэр бүхний чи хүлэн зөвшөөрнө. Фарис. Та яаж ийм юм хэлж чадвар? Та эзний иргэн ирэх хүлээдэг болохоор эзэнд 40 жил итгэсэн байж. Одоо эзнийг иргэн ирчээд багтна. Яахараа хүлэн авдгүй юм бэ? Шин мээнэ. Чи намайг эцгэ гэж боддог бол зүуний аянгад итгэж болохгүй. Ава. Би отал ойлголоо. Та эзний иргэн ирэхийг огт хүлээдэггүй юм байна. Эзэн хизээч иргэн ирэхгүй бол танд дээр юм байна. Тэгвэл та түүний хондыг хинсар барьж чадна. Аава. Та эзэнд үүлчэлдэг юм биш. Харин пасторгийн халбан тушаалтад үүлчлэгэн тодорхой байна. За яг л тэгжилвэ. Зүүнний аянгийн дагна гэж зүтгээд байв л. Даг л таа одоогоос эхлэд чи чи миний охин биш аха бас чи манай чуулганд ирж хонь хулгайлах болоороо явъя вон тосгоноо аа аава та борхныг эсрэг үзгээ байлач дээдгээр дэ чи мине аава аха аава лааха